Намайг Бойсаа гэдэг. Би боддог байлаа. Цусаа өгчөхөл би юм муудчихна. Нэгдүгээр буулын цустай биш бол донор бол чадахгүй. Тэгээд ч ажил их байгаа юм чинь. Гэтэл нэг өдөр байгуулгаараа явж цусаа хамдивлах боллоо. Би зүүнээс их айдаг. Үнэнтэй хаяа тариа хийлэхээс ч хашраад байдаг юм. Би эрүүл, халдварт өвчнгүй, бас муу зуршилгүй л дээ. Гэхдээ зөө. Айгаад байх юм огт алга. Цус авах ажилбар маш энгийн юм байна. Айдсаа давж сайн үйл бүтээсэнтэй өөрөө урамшиж, ажлынхаа маач надаар бахархаж байна. Хэд хоногийн дараа надад мессеж ирлээ. Тийм ээ, би баатар болсон. Би дайнд оролцоогүй, би мангастайч тулалдаагүй. Би өртөөл 30 минут зарцуулж зүүнээс айлгүй зүрх сэтгэлээсээ хандан цусаа өгсөн. Тэгээд 3 хүний амь насыг аварлаа. Тийм ээ, би бол баатар.